Оргилыг хамт Pinkie Pie болгоцгооё. Намайг Pinkie Pie. Тэр нь одоо ямар ч юм байт юм мэдэхгүй. За бодъё бод. Юу вэ? My Little Pony үзэж байгаагүй юм уу? Йоо. Ингээд арчиж ёо. Чи энэ хоёулын нэг бухгүй л байна. За би ингээ арчих юм уу? Аха. За. Гамь хэрэг л шүү дээ. Энэ нүүр мүр өстөж ингээ ууж ах шиг байна. Шууд татаад шүү. <laughs> Хамгийн ашигладаггүй blue purple буд гэхээр Амар би чи будаач гинэ. Йой. Тий, тэгэхээр чи амар царай муутай болж штэ, тий. Гэнэт амар цэнхэр өнгө мөнгө орж ирэхэр. Одоо миний арьсны сэв бүгдээр арилах уу? Арилгах гэж үзнэ дээ. Чи нүүр нээрээ амар ууж байна. Миний бараг нарны цэг хүртэл ууж штэ. Ямар амар юм бэ? Баярлж байгаа хөөх юм. Юу түрхээд байна оргилоо? Юу түрхээд байна гэ. Риана бараг зодоод идэм юм шиг. Гөө гөө. Аа тэгсэн ингэж наач Зүг зүг биз дээ. За өөр өшөө юу гэмээр байна? Стрим дууснаа..